Тэр иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хувьд нэмэлт өөрчлөлт тухай энэ төслийг үл дэмжиж байгаа юм. Гол нь бол одоо гол дэмжиж байгаа шалтгаан нь бол энэ баг үнэтэй баг үнийн дүнтэй нэхэмжлийг шаардлага тохирсон хэрэг хянан шийдвэрлэх хэлбэр жормыг тусгах тус ажиллагааг аль болох богино хугацаанд хэргийн оролцохыг чиргэдлүүлгүй хүндрэл багтаа явуулахын зэрэгцээ тэдгээрийн эрх ашгийг дордуулахгүй хэдгээ шударгаашүүлэх боломжийг хангана гэж ингэж байгаа. Тэгэхээр энэ л одоо бидний одоо дэмжиж байгаа гол зорилго гэж ингэж харж байгаа. Гэхдээ нэг болгоомжлж байгаа зүйл бол нөгөө хэрэг хэлбэршүүлнэ гэд нөгөө авилгын хууль шиг юм болчих вэ. Одоо юу гэдэг вэ гэхээр том дүнтэй авилгал аваад газар дээрээ баригдаад бүхэнд ил тод байж яхад хэлбэршүүлсэн гэд 40 сая төгрөгөөр таргуулаад ингээд цайрчдаг. Тэгээ энэ өөрөө нийгэмд бухимдал үүсгэж байдаг. Тэгэхээр хэдийгээр том жижиг бага дүнтэй ч гэсэн одоо хэлбэршүүлнэ гэд бас цаана одоо яг түүнтэй адилах тийм одоо хилэгмэдэлч гэдэг юм уу хүчтэй нь хүчгүйгээ дийлсэн ч гэдэг юм уу ийм зүйл болох үү гэж. Тэгэхээр иргэний хэрэг шийдвэрлэх гол одоо хэцүү зүйл бол орон нутг байдаг. Хоорондоо одоо маргасан эд хөрөнгийн маргаа гэр бүл салтын хүүхдийн төлбөр гэд тэр одоо багаас сумаас аймагт ирж шүүх оролцоогон гот олон дахин хойшлдог. Тэнгүүт нөгөө авах гэж байгаа мөнгнөөс илүү их хэмжээний зардал чирэгд гаргаад байдаг. Тийм болохоор энэ нөхцөл байдлыг л одоо бас анхаарч одоо энэ одоо хуулийн төслийг оруулж байгаа гэж ингэж бодож байна. Тэгэхээр альва хуулийг одоо шинчилж нэмэлт оруулахт бол илүү сайн зүйлийг л хүсэж байгаа. Тийм учраас хамгийн гол нь одоо манай хуулиудад тусаад байгаа зүйл бол төвлөрсөн газруудын зүйлүүдийг захим нөхцөл хөнгөлтэй нөхцлөөр шийднэ гэдээ байдаг. Тэгтэл орон нутгад байгаа хүмүүс маань тэр захим шилжиж чадаагүй, тэр утас шүрмсэн сайн ашиглаж чадахгүй. Тэр одоо ийм Монголиа бусад одоо шинэ орчин цагийн зүйлүүдийг сайн ашиглаж чадахгүйгаасаа болж өөрөө одоо энэ хохирлыг амсаад байна. Тал дээр нь бас одоо ингээ арга зүйн зөвлөгөө өгдөг гэдэг юм уу. Энэ нөхцөл байдлыг бүх одоо шатны шүүхүүдэд анхаарах хэрэгтэй л да. Ягаад гэвэл энэ хуулийн төсөл батлагдсанаар шүүх болон шүүгчийн туслах янз бүрийн одоо оронтой нэмэгдэхгүй гэж байна. Миний бодлоор бол энэ шүүхүүд дээр нэг зөвлөн туслах оронтой баймаар харагддаг. Ягаад гэвэл хүн болгон өөрөө өмнөх ажлуудаа хийгээд байдаг. Хөдөө гадаанаас ирсэн одоо хил бол муутай одоо хүмүүст одоо өөрийнхөө сэтгэл бодлыг нэхэлж чадахгүй захим сүлжээ болон бусад зүйлүүдэд одоо тийм ашиглаж чадахгүй ахトゥ хамаатан судан муутай ийм хүмүүсийг одоо зөвлөн туслах үйлчлэгээр нэг оронтой байх юм бол би бол одоо их олон зүйлийг хэлбэршүүлнэ маш олон хүнд одоо бас буян болно гэж ингэж боддог. Тэгээ надад бол асуугаад байх зүйл алга эдгээр одоо миний хэлсэн зүйлүүдийг бас анхаарах юм бол энэ хуулийн төслүүд бас ард иргэдэд нийгэм дүрөөгөөж өгөх боломжтой гэж ингэж харж байна. За баярлалаа. За бацуу. Барьсуулга илэрхийлээд үгэлчлээ те. Асуулт байхгүй ойлголоо. За одоо ганц зэргийн тэмүүлэн гисэн гисэн. Асуулт асуу.